За, энэ дээр баримжлалын шавар хийхээс өмнө эхлээд буцаад хөгжиндөө хийж юу болохыг харъя. За, бай. За, хай. Хямда нана барьдаг дараа. За, 0. Манай далдаа авлаа, манай далдаа авлаа, манай далдаа авлаа, манай далдаа авлаа. Манай Би харин бичлэг хийгээд бас слайм хийнэ гэж бодоод би аниадаа хэлсэн. Манай далдаа авлаа. За, би тэгэхээр слайм хийх юмнуудаа бэлдээе. Түр байж байгаарай. Яг ямар ч ус хийхгүй, энийгээ таглана. Тэгээд танд энэ хэрэгтэй. Би чи энийг жоохон асгах. Наа чи асгахгүй. Тэгээд танд энэ хөөсөрдөг сав хэрэгтэй. Тэгээ бас энэ хэрэгтэй. Тэгээд болохоор за, яг тэрүүгээр чи яадаг юм тий. Нэг цацсан юм бас за, тэр чи яах вэ? Аль энэ үү? Энийг авах юм уу? Наадах чинь бас савна штэ. Аа, за, тэгвэл хэрэггүй хэрэггүй. Энэ хоёроор хий. Энэ одоо энэ хоёроор хий. Яг л өөр цацдаг юм ин аваа явцсан бэ. За, байж болог болог болог. Одоо ийм болж байна. За. За, эхлээд түрхчих. За. За, харуулцгаая. За. За, ингээд холин энэ чинь ингээд холигдох хэвээр. Яа, аймар слайм болж. Ингээд тутгаач. Арай дуусаагүй. За, ийм болно. Нэг слайм шиг хоёроо тоглохдоггүй. Гэхдээ бид хоёр бичлэгэндээ зориулаад аймар ихийг хийсэн байгаа. Тэгээ бид хоёр бичлэгэндээ зориулаад энэ хоёрыг авсан байхгүй гэсэн чинь Йоо, энэ алга болчихлоо тэхүү. Аймар хурдан хэрэглээд дууссан, дуусгаж байгаа. Тийм болохоор яг girls энүүгээр хэрэглэхгүй бол эднэр дуусгах юм байна гэж бодоод тэгээд girls хийж байгаа шүү. Йоо, энэ бүр аймар байхгүй болчихлоо. Тэгээ энэ дээр ингээд ингээд тий. Ингээд хуруугаа дараад бичлэгэндээ харуулахын тулд хуруугаа ингээд дараад слайм шиг дараад үсттэй. Үгүй, энэ бичлэгэндээ хийх тулд надад өө энэ ч биш ээ. Энэ зөвхөн гаран дээр. Тий. За, манай бичлэгийн хугацаа нь дууслаа. Тэгээд одоо бай гэж хэлэхээс өөр арга алга. Bye bye. Bye bye. Тэгээ бүтэн бичлэг хийнэ ямар ч заяа. Байж, би эхлээд энийг ингээд дуусгачаад тэгээ уулзцгаая. Тий, part 2-аар. Баяртай. Bye.